Захим зэлийн хүсэлт илгээх заавар. Миний сакс хэсэгт таны сакссан бүх барааны мэдээлэл дэлгэрэнгүй харагдах ба зээлээр авах товч дээр дарна. Хүссэн бүхнээ авах хоёр төрлийн зээлийн үйлчилгээнээс өөрт тохирох зээлийн үйлчилгээг сонгоно. Хэрв та шуурхай зээлийн үйлчилгээг сонгол, нэмэлт орлого нотлох шаардлагагүй ба 6 сарын хугацаатай зээл авах боломжтой. Авах гэж байгаа зээлийн нөхцөлтэйгөө танилцаад зөвшөөрч байна товчийг дарна. Зээлийн тооцоолол хэсэгт хугацаа болон хүсэж буй зээлийн хэмжээг оруулан үргэлжлүүлэх товчийг дарна. Хувийн мэдээлэл хэсэгт байх асуултад үнэн зөв хариулан үргэлжлүүлэх товчийг дарна. Хувийн мэдээлэл баталгаажсны дараа өөрийн утасны дугаар, захим хаяг болон иргэний үнэмлэхээ баталгаажуулна. Зээлийн хүсэлтийн дэлгэрэнгүй мэдээлэлтэй сайдар танилцаад зээл төлөх өдрөө сонгоод хүсэлт илгээх товчийг дарна. Хэрв та өндөр үнийн дүнгээр худалдан авалт хийх бол 10 сая хүртэлх урт хугацааны зээлийн үйлчилгээг сонгох боломжтой. Зээлийн тооцоолол хэсэгт хугацаа болон өсөж буй зээлийн хэмжээг оруулан үргэлжлүүлэх товчийг дарна. Та урт хугацааны зээл сонгосон тул орлого нотлох шаардлагатай учраас өөрийн нийгмийн даатгалын шимтгэл төлөлтийн мэдээллийг оруулах хэрэгтэй. Таны орлого амжилттай нотлогдсон тохиолдолд үргэлжлүүлэх товчийг дарна. Эцэст нь зээлийн хүсэлтийн дэлгэрэнгүй мэдээлэлтэй сайдар танилцаад зээл төлөх өдрөө сонгоод хүсэлт илгээх товчийг дарна. Shopee, Zigimen.